Сайн байцгаана уу? Үзэгчид та бүхэндээ энэ орой минь хүргэе. Ингээд төрд гомдгостын эрхийг хамгаалах холбооны тэргуун эрх зүйч Адиагийн эрдэнэлэг мөн миний бие мөхцөг та бүхэндээ нэвтрүүлгээ шууд хүргэх болно. За та бүхэн нэвтрүүлгийн доор гарч байгаа утсаар 1918-58 гэсэн утсаар бид наруу залгаж хуулийн байгууллагатай холбоотой гомдол санал одоо асуулт байвал асууж болно. За ингээд танд энэ орой минь хүргэе. Баярлалаа. Орой минь хүргэе. За сүүлийн үед одоо энэ хуулийн байгууллага шүүгч нартай холбоотой яригдаад байгаа асуудлын талаар би танаас нэвтрүүлгийнхээ хамгийн түрүүнд асуухаар одоо төлөвлөсөн байна. За улсын их хурлын гишүүн Нямбаатар одоо хуулиа барихгүй байна. Хуульчид маань маш их хөрөнгөтэй байна, авилгал авч байна гэсэн асуудлыг хүндсэн байгаа. Үүгээрээ одоо хуульчдын хөрөнгийг, шүүгчдийн хөрөнгийг одоо 4-р сарын 6-нд ил болгоно гэсэн. Тэр талаар бол айгүй их мэдээлэл явж байгаа л да. Сүүлийн үед энэ талаар таны бодол та одоо шүүхэн байгууллагатай байнга ажилтдаг одоо шүүгчдийг их муулдаг хүн л дээ та. Тэм учраас бас танаас бас асуухан зүйтэй байх гэж бодож байна. Та яг юу гэж бодож байна? Энэ шүүгчдийн хөрөнгийг ил одоо гаргах одоо таны зүгээс одоо ямар бодлоо? Ер нь нэг юм би. Би шүүгчдийг муулдаг биш. Тангараа зөрчсөн шүүгчийг ярьдаг. Тэр шүүгчийн тангараг гэж юм байдаг. Тэр шүүгчийн тангараг гэдэг юм дээр юу гэдэг дэрэг үндсэн хууль бусад хуульд нийцүүлэн шийдвэрлэнэ гэдэг. Тэгээ тангараа зөрчүүл хууль хайруулах хүлээнэ гэдэг. Би тангараг зөрчсөн олон 10 шүүгчийг хөөж үзсэн. Тэр тангараг зөрчсөн шүүгчийг шийднэ. Тангараг зөрчсөн шүүгчийг тангараг өргөөгүй нөгөө цагдаа шалгав. Цагдаа бол ямар ч эрх мэдлгүй. Ямар ч одоо чадваргүй. Өнөөдрийн цагдаа өнөөдөр ямар эрх мэдэлтэй яаж хэрэг шийддэг. Энэ бол өөрөө тодорхой. Зүгээр шүүгч нар биш. Тэрнээс доогуур албан тушаалтай хүмүүсийг шалгаж чаддгүй айдаг. Одоо яах юм? Хуулийн. Тэгэд өглөөгээд үр дагавар гарах уугүй юу гэдэг тухайн асуудал байна. Энийг одоо би олон жил өгч үзсэн. Наад захын зүгээр хамгийн инээдэнтэй. Өнөөдөр Монгол улсын ерөнхий шүүгч зоригийг бусдаас хаавс болон одоо джип машин авсан гэдэг үндслээр гомдол гаргаад үзэхэд авсны үнэн байна. Гэтэ энэ хэрэгээс өмнө авсан учраас энэ авилга биш гэж. Авилгатай тэмцэх газар нь тэгээд өгсөн. Баталгаатай баримттай юм дээр. За тэгвэл баталгаагүй баримттай гэж үе. Шүүгч илт хууль зөрчсөн асуудаг. Өгтөө зэрэг анхан шатны шүүхийн шүүгчийг өгөхлөөр 5 заалдах хяналтын шатны шүүхийн одоо энэ шүүгчийн шийдвэрийг буруутгаагүй байх учраас энэ бол хууль зөрчсөн үйл биш гэж үздэг. Хууль гэж юу юм? Цагаан дээр хараар бичсэн тэгвэл ингэж гэж бичсэн юм байдаг. Тэгээд дээд шүүхийн шүүгч юу? Дээд шүүхийн шүүгч өгөхөд энэ чинь хамт олноор шийдсэн асуудал гэдэг. Хамт олон гэдэг чинь юу? Нэг 5 хүн юм байна. Тэгэхээр тэр 5 хүн бүгдээрээ нэг саналтай байсан юм уу? Энэ бол өөрөө эргэлзээд асуудал. Яг тэгвэл тэр 5 дотор нэг авилга авсан нэг ганц 2 нүдэг, авилга аваагүй 2 3 нүдэг. Тэгээд зөрчил үүсдэг. Энэ юм байдаг. Авилгын тухай асуудал энд холбогддог. Гэтэ зэрэг ер нь бол үнэлгүүгээр хөрөнгөцсөн хөрөнгө бол төрийн албан хаагчийн үнэлгүүгээр хөрөнгөцсөн хөрөнгө бол авилга байдаг. Төрийн албан хаагчийн үнэлгүүгээр хөрөнгөцсөн хөрөнгө бол авилга байдаг. Гэтэ зэрэг их сони юм бий л дээ. Нөхрийн төрийн албаагч, эхнэрийн төрийн албаагч. Одоо эхнэрийн шүүгч гэсэн үг л дээ. Хоёулаа олон давхар орон цоосны барилга бариад зараад
явж байдаг. Би хөрөнгө оруулах одоо юу гэдгийг босод юмнуудыг би гайхаад байдаг. Энд нэг компани ч юм уу хэнийгэн юу хүүхдийн ч юм уу хүүхдийн ч юм уу нэг компани юу ч юм нэг юм олдог. Гэтэ оруулж байгаа хөрөнгө нь бол аав ээж хөрөнгө юу? Хоёр төрлийн албаагч хөрөнгө байдаг. Шүүгч баян уу ядуу юу гэсэн асуудал бай. Шүүгч ядуу лав биш. Дон төвшөнд орох уугүй юу гэж бас биш. Энд нэг сонин юм байдгийг. Овсод нэг шүүгч ажиллаж байсан байдгийг. Хоёр шүүгч. Эхнэр нь шүүгч, нөхөр нь шүүгч. Овсын нэг ерөнхий шүүгч байгууллагаас цалин авдаг юм байж. Байгууллагаас цалин авдаг шүү дээ. Давхар. Тэр төрөөс цалин авдаг болохоос байгууллагаас цалин авах хэрэггүй шүү дээ. Тэгээд байгууллагаас цалин авсан асуудлыг нэг шүүгч нь мэдчихэж. Тэгтээ тэр нөгөө ерөнхий шүүгч нь сахилгын хорооноос юу асман тоцомж гойсон байна. Миний хүнээс цалин авдаг юмыг өөр нэг шүүгч баримтаар тогтоочлоо. Надад туслаач гэж. Тэгээд тоцомжийн дагуу цог нэм гэдэг нэг нөхөр яваад очдөг. Очоод нөгөө ерөнхий шүүгчийнхээ бусдаас цалин авдгийг илчилсэн нөгөө шүүгчийн бүх юмыг нь шалгадаг. Шийдвэр, мэдвэр одоо юу гэдгийг захирам үйл ажиллагаа бүх юмыг шалгасан чи юу ч болддог. 3 жилийн өмнө өргөлжигдчих нөгөө нөхөр. 3 жилийн өмнө өргөлжигдсэн асуудлаар өөнийг шүүхээс нь чөлөөс. Тэгээ нөгөө хотод ирж. Эхнэр нь шүүгч. Эхнэр нь бас хотод ирж. Хотод ирэх эхнэр нь шүүгч. Тэгтээ нэг асуудал бий. Тэр хүн нөхөрдөг хамт байх хэрэгтэй. Тэгэд өргөлөө гэж. Би хот руу шилжээ гэж. Энийг чөлөөлөөгүй. Чөлөөлөөгүй би зөвшөөрөөгүй. Тэнгүүд нөгөө шүүхээс чөлөөлөгдөд хотод ирээд дахиад хотод шүүгч болъё гэсэн чинь $10,000 нэгсэн байдаг. Энэ бол 10 жилийн өмнөх үйл явдал. 10 жилийн өмнө шүүгч өөрөлдөх юм бол хөдөөнөөс шүүгч хотод орж ирэхэд $10,000 хийж авдаг байжээ. Өгүүл шүүгч болно. Өгүүл шүүгч болно. За тэгээд дараагийн дугаард бас өөр нэг юм бий. Анган шатны шүүхэд туслах гэж байгаагүй нарийн бичгийн дарга байсан шүүгч болох гэж чаддгүй. Санхүү асуудалтай мэддэггүй. Хин давилгаа өгөх мэддэггүй. Тэгэхээр дээд шүүхэд туслахаар орж байгаа. Дээд шүүхэд туслахаар орохын тулд бас авилга өгдөг. Ингээд дараад нь хаана хинд өгөх вэ гэдгийг мэдээд шүүгч болдог. Энэ бол шүүхийн тогтолцоо. За энэ шүүхийн тогтолцоог эвдээ гэсэн. Эвдсэн лүндэнд орж. Буюу лүндэнд орж багш. Эвдээд дээрцэнд орсон уу гэдэг асуудал бий. Энэ зөрчил үүссэн. Өмгөөлөгч нараас шүүхэд орж ирсэн. Өөр бусад газрууд ажиллаж хүмүүс орж ирсэн. Тэгээ шүүх гэдэг маань өвөрмөц тогтолцоотой. Шийдвэр гэдэг маань өөрөө хуульд нийтж гарах хэрэгтэй байдаг. Хуучин нөгөө нарийн бичвгээс улсууд шүүгч болдог байсан учраас энд бол хэтэрхий их тийм юу болсон. Гэр бүлсэг харьцаа үүсээд одоо тогоон дотороо асуудлаа шийддэг байсан. Энийг задлсан. Энэ зөв. Түндэндээр зогстой юм хийсэн. Боловч ард нь үр дагавар нь одоо гарч байна. Ямар үр дагавар гарч байна? Өмгөөлөгчсөн улсууд шүүгч нар болчихсон. Хвшин олон арваараа.
Би та бүхэнд хэлдэг. Монголын өмгөөлөгчдийн 80% нь бол луурчин байдаг гэж. Нөгөө 80% нь багтдаг болсод шүүгч нар болцсон. Тэр 20% нь багтдагаас ч бас байгаа баг. Тэгэд өмгөөлөгч нар яг л луурчин байдаг. Яг л луурчин байдаг юм бэ гэдэгтээ тэр өмгөөлөгч нарын хийсэн би хэдэн 10 гэрээнүүд үзсэн. Тэр гэрээн дээр бол ханган шатны шүүхэд орно 5 сая төгрөг, 10 сая төгрөг, 2 сая төгрөг гэсэн гэрээнүүд. Тэр энгийн тэгвэл хариуцлах гэж байхгүй. Шүүх болоор ороод ялгахлуул ялгцсан цалин мөнгө аавн, ялсан цалин мөнгө аавн. Тэгвэл тэр өмгөөлөгч хариуцлах байхгүй. Тим хинэгжийн чөөр олоо өрөөдөг. Тэгээ нөгөө эрэггүй эрэхт орсон улсууд маань өрөвдмөр штэ. Шүүхрал болох гэж маргааш шүүхрал болох гингүүд л өнөхөдөр нөгөө үнэлэг уцдаг, хар гэрлэн уцдаг. Өнөөдөр амжилж мөнгө өгөхгүй бол тийм маргааш шууралд орохгүй гэдэг. Монголын өмгөөлөгч нарын эрүүгийн хэргийн өмгөөлөгч нарын өмгөөлөгөө хөлсөө авсан өдрүүдийг авч үзвэл 90% нь шүүх хурлын өмнөх өдөр мөнгө авсан байдаг. Тэгээд тэр хүмүүс маань тэр хүмүүстэй үйлчилж чадсан уу бол талан чадаагүй байдаг. Ингээд хүмүүс хохирдог. Тэгээд тэр эрүүгийн хэрэгт байж байгаа өмгөөлөгч юу хийдэг юм? Юу хийдэггүй. Ганцхан юм байдаг. Тэр хүн нотлох баримт цуглуулах ирэх байхгүй. Ямар ч ирэхгүй шүү дээ эрүүг эрэхтэй өмгөөлөгч. Ганцхан л юу гэж шүүх хурал дээр үг хэлэх хэрэгтэй. Байц мөрдөн байцаалтанд нэг оролцож дэрэгдэн суух хэрэгтэй. Өөрөө ч байхгүй. Байж байгаа нөгөө нэг ирэх нь юу гэдэг зэрэг нөгөө ганц одгороо нөгөө тамхи тарай зөөх хэрэгтэй. Гэтэ тэр өмгөөлөгч нарыг ганц одгороо тамхи тарай зөөх асуудлаар өмгөөлөгч авдаг. Тийм чадвартай сайн мундаг өмгөөлөгч гэж би мэдэхгүй. Өнөөдөр Монголын тэр мундаг үнэтэй чадвартай сайн өмгөөлөгч нар гэдэг маань хүний төлөө хүн одоо нэр хүндтэй болсон өмгөөлөгч гэж би мэдэхгүй. Ямар хүмүүс байдаг юм бэ гэхээр авилга сайн зуучилдаг өмгөөлөгч нар сайн нэртэй байдаг. Тэгээд сүүлдээ өмгөөлөгч нар авилга зуучлагч нар болсон. Би ерөнхийд нь одоо авилга зуучлагч нар би их олон хүнийг мэднэ. Манай нэг найз шүүгч байсан. Тэр ярьдгийн. Надад нэг хүн ороод ирсэн. Нөгөө мөнгөн дээр нэмээд 500 өгөөд ороод ирсэн гэж. Юу нөгөө мөнгө яасан хийсэн гэдэг. Техник нөгөө өмгөөлөгч нь шүүгчдэл өгнө гэж мөнгө аваад байдгийн байна. Тэгээд сүүлдээ одоо шүүгч нэг 500 мянган аваад ирсэн гэж тэнгуут нөгөө зуучлагч үгээр шууд өөрөө шүүгчд өгөх гэж байгаа гэж орж ирээд ярьдаг баг. Ийм болдог. Өмгөөлөгч нар шүүгчд мөнгө өгнө гэдэг тухай асуудал одоо хүмүүстэй байнга ярьдаг. Энд нөгөө хүмүүс итгэдэг. Өмгөөлөгчийг шүүгчд авилгын зуучлагч болгодог. Өнөөдөр Монголын өмгөөлөгчдийн 50% нь авилгын зуучлагч нар. Гэтэ үйлчлүүлэгч нартай ингэж хэлдэг. Гэвч өгдөггүй өөртөө иддэг. За зуучлалын тухай асуудал би шүүгч нар дээр очиод юу яадаг. Зуучлагч нар нь бол өмгөөлөгч нар биш байдаг. Шүүгч нарт мөнгө өгч зуучилдаг болсод нөгөө төрийн албан хаагч эсвэл дээд чацны шүүгч эсвэл шүүгч нарын ах トゥ нар байдаг. Хамаатан сатангууд байдаг. Эхнэр нөхрүүд байдаг. Энтэй холбогддог. Гэтэр эхнээс нь авилга авдаг юм бэ гэж. Өмгөөлөгч нараас авилга авах нь бол ховор баг. Гэхдээ аваад өгөөд сурцсан өмгөөлөгч нар байдаг. Одоо байнгын юм ажиллаад. Тэгэд нөгөө авилга зуучлагч өмгөөлөгчтэй би хорлуудыг би аюул олныг санаж байна. Нөгөө хүний өмгөөлч мэдэхгүй, юу ярьж байгаа юм мэдэхгүй, орон гарын яриад байдаг. Нөгөө шүүгчл тэрийг л ойлгодог байх. Амьдрал бол өөрөө тийм байдаг. Тэгээ Монголд өнөөдөр шүүх маань асуудалтай байна уу? Асуудалтай байна. Ягаад асуудалтай байна? Ягаад бэ гэвэл
Шүүгч нар хүний төлөө шийдвэр гаргахаа байсан. Үнний төлөө шийдвэр гаргахаа байсан. Олон баримтууд бий. Иргэн хүн нотлох баримт олж чадахгүй. Нөгөө тал нь авилгачд. Хөрөнгөтэй компани захирал, зүйл төрийн албаагч, эсрэг тал. Нотлох баримт иргэнд олддоггүй. Шүүхийн журмаар тогломж үздэг. Шүүх хэрэгт хамаарлагүйг шийддэг. Тэгээ ямар ч нотлох баримт үгүй. Нөгөө мөнгөтэй хүн болоод төрийн байгууллагын талд шийдвэрээ гаргадаг болсон. Анхаарвал захиргааны шүүх. Иргэний шүүгч адилхан тийм. Тэгэд мөнгөгүй хүн үннийг шүүхээр тогтоолох гэдэг асуудал байхгүй. Энэ бол маш хүнд. Энд бид явдаг. Яг ийм улсуудад үйлчилдэг үн чанартай. Маш хүнд зам тулдаг. Тэгтээ зэрэг юу гэвэл гэрээ зүгээр их сони юм ба штэ. Гэрээний тухай асуудал яригдж байна. Гэрээ байгуулсан хүнийг гэрчээр оруулъя гэж. Шүүх юу гэж байна гэж. Хэрэгт хамаарлаггүй гэж. Гомдол гарах хэрэггүй хэрэгт хамаарлаггүй гэрээ байгуулсан хүнийг гэрчээр оруулахгүй гэдэг. Яагаад гэвэл нөгөө талд нь үйлчилж байгаа учраас. Тэр шүүгчийг би яах вэ? Яах чарга. Тэр нөгөө талд байдаг. Татгалз хүлээж авах. Ахаа татгалз ахаж хүлээж авах. Сүүлдээ юу гэхээр тэр эрдэнэлэг шүүх хурлыг хойшлуулдаг, завааруулдаг гэсэн нэр авдаг. Гэтэл нөгөө манай үйлчлүүлэгч юм ятарсан хүн байдаг. Би тэр хүний төлөө 2 жил 3 жил явна. Яагаад гэвэл үннийг олохын тулд нотлох баримт хэрэгтэй. Нотлох баримт хаана байна гэвэл нөгөө төрийн байгууллага байдаг. Төрийн байгууллагаас нотлох баримт иргэн авахлаар болдоггүй. Шүүхийн журмаар авна. Одоо юу байдгийг бүртгэлийн тухай хууль дээр байдаг. Улсын бүртгэлийн тухай хууль дээр 15-ын 7 хууль 15-ын 8 билүү 15-ын 7 хууль 8 билүү заалт байдаг. Шүүхтэр хэрэг маргаан шийдэгдэж яхад лавлага өгөхгүй. Шүүхийн журмаар аваа гэсэн утгатай юм байдаг. Шүүх нь одоо хуулиараа нэг 20-т нэг юм битгий шүүгд. Нотлох баримтыг урьдчилан үнэлж болохгүй гэсэн. Тэгэхээр иргэн нотлох баримт хүслээр нотлох баримт шүүх хангаж өгөх ёстой. Тэр нотлох баримтыг харин яг юм гэхээр хэрэгт хамааралтай эсхийг шүүх хурлаараа шийддэг. Тэгвэл шүүх хурлаас өмнө шүүгч маань гэрээ байгуулсан хүнийг гэрчээр оруулах нь хэрэгт хамаарлаггүй гэж байгаа шүүгч маань урьдчилаад шийдвэр гаргасан байна гэсэн үг. Шүүх урьдчил шийдвэр гаргах асуудал байж болохгүй. Ойлголцол явж байгаа. Тэгэхээр тэр хүсэлт хангахгүй байна гэдэг нь шүүх маань урьдчилаад шийдвэр гаргасан байж гэсэн үг. Нотлох баримтыг урьдчилаад үнэлсэн байж гэсэн үг. Шүүгч хэзээ нотлох баримт үнэлэх ёстой. Хууль загснаар зөвхөн шүүхийн шийдвэр гараад шүүх хурал болоод завсралтын дараа шүүгч маань тэр завсарлагаар нотлох баримтыг үнэлэх ёстой. Гэтэл өнөөдөр завсарлагаар биш урьдчилаад үнэлчихэд байна. Шүүх урьдчилаад нотлох баримтыг үнэлсэн тохиолдолд тэр шүүгчийг яах гэж татгалцахаас өөр замгүй. Тэр би ард түмэнд хэлье. Таны хүсэлтийг хангахгүй байгаа шүүгчийг татгалц. Татгалцыг хүлээж авахгүй. Яг тэгвэл одоо ерөнхий шүүгч хүлээж авах. Бүх шүүгчдийг татгалц. Ерөнхий шүүгчийг татгалц. Тэгээд сүүлдээ ганцхан асуудал тавь. Энэ шүүгчээр хэрэгээ би шийдвэрлэхгүй гэгээд ямар ч юм дээр гаруусах зург уцаа салгаад бүх юм салгаад алга бол. Өөрөлдөө шүүх хурлын тодорхойгүй хугацаагаар нэг хойшилсан үед бүх юм салгаад зүгтаа. Та яагаад гэвэл төрийн байгууллага байж байгаа нотлох баримтаа үнэлүүлэх шаардлагатай байдаг. Тэр чинь шүүх хангаж өгөхгүй. Тэгээ цухтаачвал сүлд нь шийдвэр өөр юм. За тэгвэл яах юм? Тэгвэл шүүгчтэйгээ хэрэлд пулт хамаагүй. Та шийдвэл нүлдээ. Нэг 100,000 төгрөгөөр 100,000 ч бай, сая төгрөгөөр ч бай. Үнийн дүнд хамаагүй байж бол. Та нөгөө шүүгчтэй дайн зарлал, гомдол гарга, цагдаад өг. Ёс зүйднэг. Эцсийн дунд тэр шүүгчтэйг та уцрахгүй төлөөл тэмц. Яг гэвэл тэр шүүгч нөгөө талаас авилга гарцсан байна. Би яг ийм хэрэг маш олон тохиолдсон над дээр. Би маш олон шүүгчийг татгалздаг. Яагаад гэвэл
нотлох баримтыг урьдчилж үнэлсэн шүүгчийг би татгалзсан. Ийм л юм бэ. Шүүгч хууль зөрчсөн шүүгчид хариуцлага тооцох тийм байгууллага уу? Хариуцлага тооцдог байгууллага нь юу? Хуулиараа нөгөө улсын мөрдөн байцаах газрын дотоодын ёстой. Үшээ улсын мөрдөн байцаах газрын тусгай субъект хэлцгээд. Улсын мөрдөн байцаах газрын тусгай субъект хэлц баасан одоо ахлах мөрдөн байцаагч баасан талаа гэдэг нөхрийг авчиад би авилгатай тэмцэх газарт өгчөл одоо тэр нь яатсан над мэддэг үл явж шээ. Улсын мөрдөн байцаах газрын тусгай субъектийн хэлтц гэдэг маань шүүгч нарт үйлчилдэг байгууллага болсон. Ийм байгууллага. Ийм байгууллагаар шүүгч нарыг шалгуулна гэсэн тийм сонин хууль байдаг. Одоо эргээр хэн шийдвэрлэх хуульд одоо тийм зохицуулт хийгдсэн. Тэгвэл тэр энэ зохицуултаас салыг бол энэ шүүгч авилга авсан байх магадaltaй гэд нөгөө авилгатай тэмцэх гадарлал нөр юм байхгүй. Та тэр өмгөөлөгчдийн талаар ярьлаа шүү дээ. Тэгвэл одоо ард иргэд маань өмгөөлөгч зайлшгүй хохирсон хүмүүсээ авах шаардлага үүснэ. Тхийн тулд одоо юун дээр анхаарах хэрэгтэй вэ? Бас анхааруулж хэлэхэд ганцхан юм бэ. Гэрээ. Өмгөөлөгчдийн гэрээн дээр хангалаа тусламж үзүүлж чадахгүй бол мөнгөнийх нь 50% нь буцааж өгнө гэдэг юм уу, 70% нь буцааж өгнө гэдэг юм уу, 100% нь буцааж өгнө гэдэг ийм гэрээ байх хэрэгтэй. Ерөөсөл төр. Иргэн өөрөө оруулж болох нь заалтаа оруулж болох нь тий. Яг гэвэл гэрээ гэдэг маань юу юм гэхээр урьдчилж бэлдсэн цаасан дээр гаруй усах зурхыг гэрээ гэдэг юм. Гэрээ гэдэг маань хоёр тал хилцээ тохирч юм цаасан дээр болгохыг гэрээ гэдэг. Аялаа хийж чадахгүй байгаа өмгөөлөгч нар мөнгөнд буцаагаад өгөл дөө. Сая би бас нэг юм асуудал хийлээ. Дөнгөж өнөөдөр нийслэлийн шүүхтэр оролт орсон өглөө. Тэрний үг бол нэг өмгөөлөгч айлын гэрт ороод одоо нөхөр нь үйлчлүүлэгч юм байна. Нөхөр нь зөвхөн эхнэрт нь чи надад намайг одоо хүндэлсэнгүү гэсэн асуудал тавиад урдаа хүнлэл үзүүлэх нь яах гэж мөргөж сөхөрч мөрөх хэрэгтэй юм байна. Тэгээ сөхрүүлсэн мөргүүлсэн хүнийг ёс зүйд нөгөөд ёс зүйн зөвлөлийн тогтоолгоод тэгэд өгсөн мөнгөнийхөө тэгээд мөргүүлснийх нь маргааснаас сөхрүүлж мөргүүлснийх нь маргааснаас тэр хүнээс татгалцсан. Тэгээд 5 сая төгрөг л өгсөн юм байлаа. Тэгээд би энэ хэрэг дээр орсон. Тэгээд тодорхой хэмжээгээр ажил хийсэн байна гэдэг 2 сая 500-аар байж болох юм а гэсэн шүүх 2 сая 500-аар шийдсэн. Тэгсэн чинь нөгөө бурхан уу хаан уу заан уу гэдэг өмгөөлөгч гомдол гаргасан байдаг. Тэгээд би энэ дээр нийслэлийн шүүх би нэг юм харсан өнөөдөр нийслэлийн шүүх өмгөөлөгчөөс иччих. Яагаад ичсэн? Нөгөө хүнд одоо шилэх юм бол хүнийг урдаа согтуу агсан тавиад хүнийг урдаа мөргүүлжсэн нөгөө өмгөөлөгч гомдол гаргасан байдаг байхгүй юу? Тэгээд ингэсэн чинь нөгөө хүн маань би өний хурал биеэр орсноо би өөр газарт хуралд авчихсан байна гэсэн хүсэлт өгсөн байдаг. Энэ хүсэлтийг хэлсэн би хэлсэн. Үгүй яг та хүмүүс бол хуралд авчих юм байдгаа би нэг одоо яг хурлаа хойшлуулахад би татгалцсан малгаал гэсэн. Тэгээд нөгөө гурван шүүгч явсан хүсэлтийг хэлсэн буцаж орж ирээд тэр өмгөөлөгчийн хүсэлтийг нь хэрэгсэхгүй болгоод хурлаа үргэлжлүүлсэн. Хурал үргэлжлүүлэх гэж нэг удаагүй. Би болсныг л хэлсэн. Тэгэд хангас шатны шүүх шийдвэр хэвээр болсон. Энэ дээр юу гэж нэг болд ингэж байгаа. Шүүгч нарт бас ичих болчихлох байна. Тэр өмгөөлөгч нь хуульч. Хуульч ийм ухаа заваа босормогтой бүх юм дээр дахин одоо энийг хуралдуулах шаардлага халахгүй шүү дээ. Илэрхий юм дээр. Тэгээ өнөөдөр бол нийслэлийн шүүхийн шүүгч нар бол тэр нөгөө өөртөө мөргүүлсэн, сөхрүүлсэн энэ өмгөөлөгчийн асуудлыг бол хүсэлтийг нь бол ингээл хийчихнэ. Тэгээ хурлаа хийгээд 2 сая 500-аар шийдчихсэн үү? Тэгэхээр одоо тэр хүн 2 сая 500 гаргаж өгнө л гэсэн үг шүү дээ. Гэхдээ нөгөө хүн ахаад хяналтанд өгөх хэлгүй дээ. За үзэгчээ авъя да. За холбогдсон байна. За та холбогдсон байна. Телевизийнхээ дууг нилээн суллаа зөвхөн утсаараа яриарай. За та утсаараа яриарай. Телевизийнхээ дууг сулчих эхлээд. 500 мянган сүрсээсээ. Эсвэл цамхан аргад өөрийн шүүхэд өрөвдөж гарсан байх.
따라 낳고 아니면 고친 거 있고요. 그렇게 비어로 당원들이 비도시야 당원 비도시야 어떻게가 다냐라 들었어. 아빠 애니가 그거랑 그렇게 요구를 해서 이거 알아. 저한테 왔을 텐데 애니가 또 그게 좋았어. За тайлбарлаа. Энэ юм байдгийг. Нэг чөтгөрийн тойрог гэдгийг. Чөтгөрийн тойрог гэж юу юм бэ гэхээр шүүх маань үйлчлэгээний байгууллага биш болсон гэсэн үг. Амар хялбарыг иддэг баасны хүчиг болчлоо гэсэн үг. Өөрөөр хэлбэл шүүхэд нэхэмжэл гаргахад одоо иргэний эрх шүүхтийн шүтлэгтэй хуулийг уншихад гэрэн дээр загсан газар энэ шүүхэд өгч болно. Хамгийн сүүлд хамгийн сүүлд оршин сууж байсан газарт нь одоо нэхэмжил гаргаж болно гэж заасан байдаг. Тэгээд нэхэмжлээ гаргадаг. Нөгөө иргэний үйлчлэн дээр. Тэнгүүд хорон даргын тодорхойлдог үнэлээд энэ хариуцагч болох хүн чинь алга байна гэд хүлээ авахаас татгалт. Энэ хүмүүс ийм байдалд орчих. Тэгэхээр энэ дээр нэг юм бий. Монгол улсад иргэн хүн иргэнийгээ мөрдөх эрх байхгүй. Иргэн хүн иргэнийгээ мөрдөх эрх байхгүй. Тэр шүүх бол юу гэдэг та мөрдөөд мөшгөөд нөгөө хүн олоод ирдэг. За тэгээд мөрдөөд мөшгөөд олоод байж байгаа хаягийг заагаад өнгөд зүгээр хорон даргын тодорхойлолоор бас хүлээж авдаг. За ингээд нөгөөдхийг нь авчиад 90 сурвалжуулдаг. 90 сурвалжуулангууд нөгөө цагдаа нь хайж олоод нөө энэ хүн чинь энэ хаягн дээр л байгаа юм байна гэдэг. Ахаад тэр хаягн дээр очиод өнгөд ахаад хүлээж авдаг. Энэ бол зүгээр төр иргэнээр тоглосон тоглоом буюу чөтгөрийн тойрог байдаг. Тэр төр ямар үүрэгтэй нэхэмжил гаргалаа. Иргэний үнэлэх нь байна уу? Нөгөө этгээд хариуцагч болох нь байна. Хаягн дээр нь иргэний үнэлэх нь бичигдсэн л бол шууд хэрэг үүсэх ёстой. Нөгөө хаягнда байхгүй бол ерөн сурвалжлах ёстой. Үүрэгтэй. Тэгтэл хэрэг үүсгээс татгалздаг. Ягаад гэвэл өнөөдөр шүүгч нар тоон хойноос өцөлдөг. Энэ шүүхийн ерөнхий зөвлөлийн буруу. Ягаад гэвэл нэг захирамж нэг шийдвэр байдаг. Ингээл тооны хойноос явсан шүүгч нар хүний эрхэнд ингээд алдаад байдаг. Тэр хүн бол хэрэгээ шүүхээр шийдвэл өөрөөр хэлбэл тэр хаягн дээр байхгүй тэр хүн яах юм? Шүүхэд дахиад нэг хүсэлт гаргах гэж байгаа юм. Юу гэвэл эрен сурвал хүсэлт гаргах гэж байгаа. Яаж? Нэхэмжлээ гаргалаа. Ахаад нэхэмжлээ болтохгүй болохоор ахаад хүсэлт гаргах. Хүнийг хэд чирэгдүүлэх нэг чөтгөрийн тойрог гэдэг. Тэгээ нөгөө эрен сурвалжуулах гэдэг тэнгууд нөгөө эрен сурвалжуулж байгаа цагдаа ингэж байгаа. 40-50 эрен сурвалжлах юмтай нэг ганцхан явж байгаа. Ямар ч эрх мэдлгүй. Эрх мэдэл эрен сурвалжлагч нар ганцхан эрх мэдэл байх хэрэгтэй. Гүйцэтгэх ажлын эрх мэдэл байх хэрэгтэй. Гүйцэтгэх ажлын эрх мэдэл эрен сурвалжж байгаа хүнд байхгүй бол тэр хүн маань хэзээ ч олж чадахгүй. Тэгээ нэг тахрын хуульгаад одоо ихний хийсэн нөгөө Тэмүүжин хийсэн хуулиуд дотроос үнэхээр гайхамшигтай сайхан хууль байсан, тахрын хууль гэж байсан. Тэр тахрын хуулийг байхгүй болгосноос болоод чөтгөрийн тойрог бол одоо тэгээд дуусаа. Өөрөлдвөл хорон даргатай нэг 10,000 цас өгчин тэгээд болоо тэр хүнийг шүүхтэр хийж дуудаж авчирч чадахгүй тэгээд бүх юм будаа хүн өөрийнхөө эрхээ хамгаалж чадахгүй болсон. А тэгвэл тахар ямар эрхтэй мэглээ тахар гүйцэтгэх ажил хийх эрх билээ гүйцэтгэх ажил гэдэг маань их сонир л доо. Жишээлх юм бол ингээд нараа гэдэг хүнийг хайгаад явна нөхөр нь баяраа гэж хүн байж байна. Нарааг дуудаж шүүхтэр нараа байхгүй гэх нөхөр дээр нашлаа. Нөгөө хорон дээр нараа байдгүй юм бичиж тэр өөрөөс хамаагүй нөхөрлөөс нь шууд гэрчим мэдүүлэх. Яг тэгвэл гүйцэтгэх ажил хийж байгаа учраас хинээс ч гэрчим мэдүүлэх авах хэрэгтэй. Гэрчим мэдүүлэх ангууд нөгөөх нь худлаа хэллээ. Тэгвэл нөгөө баяраа нь шоронд орно. Ийм учраас тахар бол одоо эрен сурвалжлах ажлыг зөвхөн тахар хийх боломжтой Монголд. Нэг бол эрен сурвалжлах ажил хийдэг юмыг муу цагдаагийн юу юм бэ? Нөгөө юундыг цагдааг томлонгууд цагдаагаас навчаад нэг хорооны цагдааг авчаад өгчдөг нэг хорон цагдаа ирж яах юм бэ? Эрен сурвалжлах ажлыг тагнуул эрүүгийн цагдаа хоёр л хийн. Эрен сурвалжлах ажлыг урд нь тахар хийдэг гэсэн бас.
Тэр шүүх маань шийдвэрээ буруу гаргадаг буюу эрен сурлах боломжтой буюу гүйцэтгэх чадвартай хүнээр эрен сурлах хэлбэлдэг болохоос биш. Ийм гүйцэтгэх хийх боломжгүй иргэний цагдаагаар эрен сурлах гэж юм бол байж болохгүй. Тэгэхээр эргүүлээд эндээшхэн хохирдог юм тэр иргэд хохирдог, эрхээ хэрэгжүүлж чаддаг төр үүргээ гүйцэтгэдэг. Төр маань үүндээс болоод юу бол иргэний өмнө хүлээс үүргээ биелүүлэхгүй байна гэсэн үг. За. За үзэгч авлаа. За холбогдсон байна шүү. Асуулт асуугаарай та. Өөрөс ч нэг юм залах гэсэн юм аа. За. Юу энэ одоо хацрын маргааны тухайлцаа одоо манай хашааны хаалга таглаад хашааг таажээд тэгээ энэ тухайд энэ зөвлөгөө авах гэх юм уу одоо бичгээр зөвлөлээд өөрөөр бичүүлж авахсан өөртөө чинь одоо хэзээ орчин уулзвал болох бай. За утасны дугаар тэмдэглээд аваарай. За бусад үзэгчид маань эрх зүйч эрдэнэ билгтээс уулзахыг хүсэж байвал зөвлөгөө авахыг хүсэж байвал утасны дугаарыг тэмдэглээд аваарай та бүхэн. 96 тэг 2 97 тэг 3 гэсэн дугаар байгаа. Мөн 99 88 40 40 гэсэн дугаар байгаа. 36 99 88 40 40 96 тэг 2 97 тэг 3 Тий, мөн ажлын байр нь нэвтрүүлгийн дараа ярих үү? За, тэгин нэвтрүүлгийн дараа нэвтрүүлгийн дараа биш энэ дээр ойлгоорой хүмүүсээ. Би нэг сард нэг надад 60-аад хурал тавигддаг шүү хурал. Тийм учраас ажлын цагаар надад уцаар бол би ажил дээр байх үедээ уцаа нээдэг. Оройн цагаар бол би уцаа хаадаг. Гэхдээ тэр надтай уцаар холбогдоход маш хүнд. Ганцхан хагас өдөр өглөө 10-аас 14 цаг хооронд би ажил дээр бол баталгаатай байдаг. За ажлын байр нь одоо энэ ажлын өдрүүд байхгүй. Ажлын өдрүүдэд 96:0-оор 09:03-аар холбогдож болно шүү дээ. Тэг ярьж хагаад ажил дээр байгаа эсгийг энэ уцаар л авлаж болно гэсэн. Очиж болно. Ажлын байр нь Ардын эрх гэдэг байдаг шүү дээ. Монгол 3 дугаар сургуулийн уртлын автобусны буудлын Ардын эрхийн автобусны буудлын яг Ардын эрхийн байр гэдэг 3 давхар шар байр байгаа. Тэрний 3 давхарт нь өөрөө суудаг байгаа шүү. За эндээс үзэгч авъя. За та холбогдсон байна. За асуулт асуугаарай холбогдсон байна. Юу юм. Энэ 2 жилийн өмнө хатаргаад байгаа албатай. За та телевизээр одоо тэрний сураг ажиг гараад авсан хүн тодорхой тэр хөөдөлд болох уу? Болно шүү дээ. Тэр 2 жилч бай хэдэн жилч бай тэр цагдаатай гомдоо гарга бичгийн хэлбэрээр гаргаараа битгий амаар гаргаараа. Боломжтой. Та өргөлөөг. Цагдаад өргөлөөг. Эхлээд. За. Энд юм байдаг юм аа. Тэр инглээ олдлоо гэдэг нь. Олдлоо гэж үнэхээр нь тэгж байгаа юм бол тэр тэнд байна, энд байна бүх юм хэлээд цагдаад гомдоо гаргана. Цагдаад тэрийг шалгаад хөөлж хугацаа итэрсэн бол хэрэгсэхгүй болгоно. Хөөлж хугацаанд дотор аввал энийг одоо хэргийг үүсгээд явна. Тэгээд хөөлж хугацаа хэтэрсэн гэж нэр томьёотой юм өгсөн бол та тэрийг шүүхээр хэмжлээ гаргаад шийдвэрлэх боломжтой гэсэн. Хөөлж хугацаа гэдэг маань юу гэхээр гэмт хэрэгтэнд хөөлж хугацаа байдаг болохоос ш гэмгүй хүнд хөөлж хугацаа гэж байдаггүй. Ийм учраас хөөлж хугацаа хэтэрсэн гэсэн юмыг авахул шууд шүүхэд хандах хэрэгтэй болчихно гэсэн. Ийм юм бий. За үзэгч авлаа. За холбогдсон байна. За холбогдсон байх шүү та асуулт асуугаарай. Энэ эрхтүүд эрдэнэ гэдэг хүнээс юм лавлах гэсэн юм аа. За та шууд нэвтрүүлэгтээ холбогдсон байна. Асуу. За. Энэ багшгүй юм аа тэгээд тэтгэвч харахад байна. Юу гинэ? Хөтө орон нутагт ажиллаж байгаа бас хэдэн жил ажилласан байх ёстой вэ? Энийг би мэдэхгүй. Их ч авчлаарай. Энийг бол би мэдэхгүй. Энийг тэр нийгмийн даатгалын байгууллагаас очиж асуу. Тэр яамнаас асуу.
Энэ бол ийм юм хүмүүсээ одоо бусдыг хүндлэх гэдэг утгаас гэдэг юм уу? Юунаас одоо лавлгааны утаснууд байж байгаа 19 хэд чиглэлийн энсэн шид юм байгаа. Эндээс асуугаад болчих. Эсвэл яамнаас зүгээр очиод асуух юм уу зүгээр уцаар асуугаад лавлгаа хэлбэрээр авчих. Ийм юм дээр бол асуулт асуух нь өөрөлдөө бид нэр лавлах товцоо биш гэдгийг анхаараарай. За энд асуулт асууя. Энд үзэгчээс маань асуулт ирсэн байна. За миний хүүхдийн эцэг шүүхийн шийдвэртээ тэтгэлгээ төлөөгөө 3 жил болсон. Би хүүхдээ аваад Герман явах гэсэн чинь зөвшөөрөл хэрэг болсон. Гэтэл салсан нөхөр маань мөнгө нэхлээ. Ингэж болдог юм уу гэсэн байна. Энэ бол их олон ийм зөрчил явдгийг яг нарийн дээр. Тэгэд нөгөө нөхөр нь одоо юу да байраа гэр орноо бүх юм одоо хамтарч бүтээсэн өөрийнхөө хүчит мөрөмлөөс бүх юм эхнэртэй үлдээгээд гудамжинд гараад явцсан. Хайр хуугаад алгуулсан. Тэгээд сүултээ утраад ингэсэн юм байсан. Тэгээд нөгөөх нь юу гэхээр энэ ч одоо хэдэн жилийн өмнө болсон юм бэ? Тэгээд нөгөө эхнэр нь одоо бас одоо нөгөө байрыг нь зараад үрээд мөнгө олоод хаад тэрийг өөрчилээд яг тэрсэн л одоо салгалтын их уср болсон мөнгө нь их уср болсон юм шиг байлаа бизнесийг. Тэгээд нөгөөх нь явах гэдгийг гадагшаа Герман руу хүүхдээ аваад тэр Герман яваад өөрөө ганцаараа Герман яваад ажил төрлөө олоод бас 5 цастаа олоод ирээд ингээд юу хахад дараад нь одоо хүүхдээ аваад явах гэсэн чинь эцгийн зөвшөөрөл хэрэгтэй. Ийм асуудал гарч байсан. Гэтэ энэ дээр бол ямар асуудал үүссэн бол хоёр тал тохиролцсон. Тохиролцоогоор шийдэгдсэн юм байдаг энэ. За одоо энэ саяны энэ асууж байгаа нь бол нөгөө хүүхдийн төлбөрөөр төлөөгүй хүн бол одоо инглиш асуудал гарч байна. Гэтэ тэр хүүхдийн хувьд бол эцэг эх гэдэг маань ялгаа байхгүй хоёулаа тэгш хэрэгтэй. Хүүхдийн хувьд их эцэг хоёр хоёулаа ажиллах хэрэгтэй. Ажиллах хэрэгтэй байдаг учраас нэг нь авчгаарай гэж нөгөөх нь гаргахгүй гэж ингэж яг тэрийг гаргах боломж бас байхгүй. Тэр нэг зөвшөөрөл авах болдог. Тэр ганц тохиолдолд зөвшөөрлийн шаардлага болдог. Эцэг байх эрхийг нь асуувал зөвшөөрлийн шаардлага байхгүй болдог. Сая бол юу гэдэг тэр тэжээнд идэх үүргээсээ татгалцсан гэсэн үг яригдчих яг шүү. Өөрөлдөх бол нөгөө хүүхдийн тэтгэлгийн мөнгө гэж хэлдэг. Өөрөлдөх саруулгын төлөх ёстой гэдэг. Салс нөхрөөс өгдөг. Энэ мөнгийг өгөөгүй байгаа. Энийг өгөөгүй 2-3 жил болсон бол энийг бол тэжээнд идэх үүргээсээ татгалцсан гэж үздэг. Тэжээнд идэх үүргээсээ татгалцсан, сурч хүмүүжүүлэх үүргээсээ татгалцсан тохиолдолд шүүхэд нэхэмжил гаргаад эцэг байх эрхийг нь асуулж болдог. Нэгэнд эцэг байх эрхийг нь асуулсан тохиолдолд тэр хүнээс тотлон зогсох шаардлага байхгүй. Би жоо эцгүүдийн эсрэг зөвлөгөө өгчих шиг боллоо. Гэхдээ энэ бол одоо амьдрал дээр ийм ягаад гэвэл тэр хүүхдийн нэгэн тал өөрийнх нь хүүхд мөн юм бол тэр хэдэн төгрөгийг нь яаж игээд өгөлтөө тэтгэлгийн мөнгө ийм л юм. За үзэж авъя. За та холбогдсон маань шууд нэвтрүүлэгтэй холбогдлоо. Сайн байна уу? Тийм лавлахсан. За асууд. Би нэг хүнд одоо мөнгө өгөөд 14 онд мөнгө зээлүүлчихэд тэгээ ерөөсөө өгөхгүй юм гэж яваад бүр сүултээ яваад цагдаагаар яваад тэгээд бүр 90 үсээд тэгээд нэг өршөөлийн хуулиар 90 үсэж юу ячаад ямар ч үсэн энэс авсан үнэ одоо ямар ч үсэн өөр барагдуулна гэж хариу өгчгөөд тэгээ ерөөсөө мөнгө өгөхгүй одоо тэгээд би 16 оны 5 сард юу 7 сард юу ячаад 7 сард 90 үсэд татгалзаад тэгээ би 9 сард сангийн хайрхны шүүгд өгсөн байхгүй юу. Тэгээд одоо 9 сарын 5-нд өгснөөс хойш одоо болтол тэгээд ерөөс ингээд юу яагаад ах юм. Цаатандаа ингээд нэг шийдвэр гаргаад эргэж буцаагаад ерөөсөө миний юу байхгүй. Өнгөлөгч авсан ирнэ ерөөсөө миний хэрэг шийдэгдэхгүй одоо 16-наас хойш 16 оны 9 сарын 5-наас шалтгаан нь юу? Хойшлоод байгаа шалтгаан нь юу? Шалтгаан нь юу? Хойшлоод байгаа шалтгаантай хойшил биш үү? Хурал. Шалтгаан нь болохоор тэр
нь юу вэ? Өөрөлдөө хойшилж байгаа шалтгаан биш та. Нөгөө өмгөөлөгч аваа нөгөө. Тэгээд өмгөөлөгч авахаар эхлээл ерөөсөө энэ хүмүүс ингээд зугтаагаад алга болчдөг, байн ингээд хаягаас солиод алга болчдөг. Тэгээд би ерөөсөө цагдаа шүүх олддоггүй. Үгүй тэр биш. Шүүхтэр байж байгаа асуудал чи ярьж байна. Шүүхтэр байж байгаа асуудлаар нөгөө тал тайлбар өгсөн үү? Нөгөө тал тайлбар өгөхөөр одоо тухайн үедээ надад өгсөн үү? Тухайн үедээ надаас болохоор юу яа? Үгүй тайлбар өгсөн үү? 6 сарын хугацаатай зээл заавна гэчихэд Гөө тайлбараа өгсөн үү бичгээр? Тайлбар өгсөн одоо манай өнгөөл. На тайлбараа өгсөн бол ганцхан юм бэ. Тэгвэл одоо шүүх хурлаа зарлуулаад хэвдээд байгаа юм байхгүй. Тэгээ одоо сая нийслэлийн давталлах шүүхээс одоо ингээд 3 сарын 5-нд буцаасан байхгүй энэ одоо иргэн. Гөө за. Ингээл дандаа юу гэх танаас заваа нөгөө талаас та тэгвэл наад материал аваад хүрээд ир хаана нь хэний алдаа байна гэдгийг хэлээд өгье. Би тантай яаж хаана уулзах вэ? Гөө хаана уулзахыг түрүү хэлсэн ахаад хэлээд өгөн. За 96. За утас тэмдэглээд аваарай та. За 96 тэг 2 97 тэг 3 гээд. 96 тэг 2 97 тэг 3 97 тэг 3. 97 тэг 3. Тийм мөн YouTube дээр хуулийн цоорхой гэд байрлалсан байгаа манай нэвтрүүлэг. Тэгээ энэ саяны хүн дээр би хэлгээд нэг юм байгаа. Энэ хүн л нэг шүүхэд гомцсон ч юм уу нөгөө талдаа гомцсон ч юм уу мэдгүй. Ерөөсөө энэ материал аваад ирэх би үзье. Тэгээ эргүүлээд үнэхээр шүүх алдаатаа шийдвэр гаргасан бол би тэр алдаа нь энэ шүүгч ингээд алдаатаа ингэж шийдвэрлсэн байна. Энэ шүүгч нь ингэсэн байна. Энэ дээр та өөрөө алдаж, энэ дээр нөгөө талд нь ингэж би энийг нь хэлээд өгч чадна. За. Би зүгээр шүүхийн шийдвэрийг уншаал шүүгч нарын алдааг нь би харж чаддгийг. За энэ үзэгч маань хариулт авсан байхаа гэж бодож байна. Та бүхэн бидэнтэй холбогдох утсыг Хуулийн Цоорхой гэдэг YouTube дээр байрлалсан байгаа манай нэвтрүүлэг. Энэ шийдвэрийн тухай асуудал юм хэлмээр байдаг. За би түрүүн би хэллээ. Шүүгч нарын алдааг би олж хардаг гэдэг хэлээ. Нийтлийн иргэний хэргийн давталдах шатны шүүх гэж. Тэгээд энд их сонин юм байдаг юм л та. Энд юу гэдэгт зэрэг нэг хүн гадаадд байж байгаад тэгээд ирсэн чинь одоо ээжтэйгээ дүүтэйгээ хамт 3 хүний өмчлөхөөс хашаа нь одоо өөр хүн худалдагдсан юм асуудал гарч ирдэг. Дүү навч чад энийг хинтээ хөвгчсөн багтаа зэрэг нийслэлийн газрын албаны менежер майны гэдэг хүнтэй хувилдаад ингээд юу хийдэг. Тэгээ энийг худалдаж авсан этгээд нь болохоор майныгийн хамаатан дүүн байдаг. Майны гэдэг газрын албаны менежер байсан гэдгээд. Одоо энэ этгээд хаана юу хийдэг юм бэ гэхээр энэ шүүхийн шийдвэр одоо яагаад ингээд эсрэг гараад байгааг бол майны гэдэг хүн шүүхийн ерөнхий зөвлөлийн аж ахуйн менежер гэдэг. Хуучин газрын албаны менежерээс нийслэлийн. Тэгэд энэ хүн шүүхийн одоо шүүгч нарт газрыг одоо цослонгийн болоод янз бүрийн байдлаар газар авах олох бүх асуудлыг зохицуулдаг ажилтаа хүн. Үндсэндээ шүүгч нарын газрыг зохицуулдаг хүн нь бол газрын албаны лоорчин буюу одоо менежер байсан гэсэн үг. Ийм майны гэдэг хүн ийм асуудал хийдэг юм байна. За тэгээ майны гэдэг хүн өөрийнхөө хамаатныхаа дүүгийн дүү дээр ямар юм хийгсэн байх гэдэг. Энэ нөгөө хууль бусаар одоо худалдаа гэсэн этгээдтэй майны уулзаад бүх материалыг нь аваад тэгэнгүүтээ юу гэдэг зэрэг одоо ямар ч худалдаж авсан гэрээ хэлцэл юу ч байхгүй байхад нь шууд захирамж гаргаад өөрийнхөө хамаатны хөвгтөр газрын захирамж гаргуулад газрын захирамж гаргуулсныхаа дараа тэднийг шахаж агаад одоо гэрээ одоо газар хүссэн өргөдлийн хэлгүүлээ тэрний дараа гэрээ хэлгүүлдэг юм. Ингээд ийм ихтэрхий хууль болсон болдгоо. Тэгэхээр энэ дээр бол өчнөн олон хууль бус заваа юм хийгдсэн байдаг. Энийг шүүх хамгаалдаг. Тэгээ яагаад өгтөд зэрэг энд шүүгч нарын өгтөд зэрэг нөгөө шүүхийн ерөнхий зөвлөлийн одоо газрыг одоо шүүгч нарт газар олгох ажлыг хариуцсан. Аж ахуйн менежер майны гэдэг хүний талд үйлчилсэн шийдвэр гарсан байна. Энэ бол муухай юм. Ийм бол үнэхээр
муухай байдаг. Тэгээ би энийг бол яг л одоо энэ дав залдахын магадлал юм чи би энийг хяналтанд нөгнө. Тэгээ хяналтанд өгснөхийн дараа одоо англи шатны нэг дав залдахын 3 дээд чатны 5 шүүгчийг бүгдээр ингэ хөөсөөр зам. Ягаад гэвэл энэ маань нөлөөнд орсон асуудал байдаг. Хамгийн инээдэмтэй юм. Нөгөө газар авсан этгээд нь майны гэдэг хүний дүү, майны гэдэг нь гэрчээр орсон байдаг. Тэгсэн чинь нэг зам. Одоо тэр нь бүртгэлтэй байсан гэх нөхцөлийг мэдэх боломжтой байсан гэж үзэх хүндлэгүй юм аа. Дэлгэр сүрэн Батөгдөх нарна гэж. Өөрөлдвөл өөр хүний нэр буюу тэр гадаад байсан хүний нэр нь Гомсорн гэдэг хүний нэр бүртгэлтэй байсан гэдгийг одоо мэдэх боломжгүй байсан гэдэг ингээд шүүх шийдвэрээ гаргачихж байгаа байхгүй. Шүүгч нараа та нар хичээчтэй. Газрын албаны менежерийн дүү хууль бусаар одоо гэрчлэгээ гаргуулад тэрийн дараа гэрээс бүх юм нэгдэж хагаад тэнд өөр хүний бүртгэлтэй байсан байгаагүй мэдээгүй байсан гэж ингэж ийм дэмий балаа өвчтөө солиотой юм ийм одоо шийдвэр гаргахаа одоо болмоор юм. Тэгээ би та нарыг одоо дүнхүү солиотой илжиг одоо юу гэдгийг илээ балаа гэд би хэлсэнгөө би хэлэхгүй гэсэн. Гэхдээ энэ бол арай дэмжиж байна. Хүний талд шийдвэрээ гаргаж болно. Болно шүү дээ. Хүний талд нэгний талд. Гэхдээ хуулиа барь. За үзэж авъя. За та холбогдсон байна. Сайн байна уу? За сайн байна уу? Та асуулт асуу. Тийм байна. Шууд нэвтрүүлэгтэй холбогдсон байна та. Тийм байна. Когато нэг ингэсэн Таг болчихсон. За. Таны яриа ерөөсө тасалдаад сайн сонсогдохгүй. Ямар асуудал яриад байгааг нь мэдэгдэхгүй байна. За уучлаарай энэ үзэгчээ таслахаас өөр арга байсангүй. Ягаад гэвэл минь маань ойлгохгүй байна. Уг нь тийм тасалдаатай орж ирж байна. За үзэгч авлаа. За та холбогдсон байна. Байна. За холбогдсон байна. Та асуултаа асуугаарай. Байна. За холбогдсон байна. Нэг юм лавдаж асууя. За. Энэ 2016 оны 11 сарын 24-нд машин худалдаж аваад тэгээ нэг 2 сар унжсэн чинь нөгөө нөхөр нь өөр хүн дамжуулаад зарчдгийг. За тэгээд 6 сар хөөцөлдөж байгаа машин шүүхийн шийдвэр гаргаад авсан чинь Баянзүрх дүүргийн 1-р хэлцээр Батцангил гэдэг нөхөр шууд хороож аваад хууль бус юм хийлээг одоо тэрнээс хойш нэг 8 сар гараа одоо машин авч чадхаа байлаа. Энэ ямар ч үтэй юм бэ? Наад Батцангил гэдгээ ганцхан юм байна. Нөгөө цагдаагийн ерөнхий газар нь дотоодын аюулгүй байдал гэж байдгийг. За. Тэнд томлоо гарга. За та бүхэн эрх зүйн эрдэнэ үйлдэлтэй холбогдвол 96 тэг 2 97 тэг 3 мөн 99 88 40 40 гэсэн дугаараар холбогдно. Манай нэвтрүүлэг бас YouTube дээр байрласан байгаа. Хуулийн Цоорхой гээд хайгаад үзэхэд нэвтрүүлгийн утас гараад ирнэ. За ингээд нэвтрүүлгийн цаг маань дуусчихна. Тэхүүрийн найруулагч маань одоо манайх 50 минут явж байгаа нэвтрүүлэг маань. Тэгээ 20 цаг 50 минут дуусах хэрэгтэй. За ингээд манай нэвтрүүлэг 1-р 2-р өдрийн орооны 20 цагаас та бүхэндээ шууд хүрдэг байгаа. За ингээд дараагийн нэвтрүүлэг буюу маргааш хүртэл баяртай. Маргааш бол баяртай.